Чи адилаг ийшээ орсон гэдэг юм уу? Тийм ээ. Адилаг өтер орсон. Доктор нэгэн үйл ажилласан юм аа. Тэгээ нэг өрөөр орсон. Тэгэл адилаг алга болчихсон. Адилаг хэрвээ ийшээ орсон бол хаана ихтэл төөрөө үз. Орё. Миний хувьд би аялалч явуулчлаар сурна гэж бодож байгаа. Харин би юм ч болно гэж боддог. Санчраа, чи ямар сургууль арах юм? Хичээс хүнд уурсан үсттэй. Чи одоо юу хийх гэдэг юм бэ? Яс мэ юу болоод байгаа юм? Энд дэс сурдаг гарыг та. Би аяраа гарахаар сайжиж штий. Хайлах гэж.